их хөвсөр болсон энд хинч эргэлцэхгүй байгаа. Яг тийм ч учраас одоо жишээлбэл төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийг нэгч нэмэр нэмж байгуулахгүйгээд хуулийн тогтоол өргөн барьсан байгаа. Бүр тэгхгээд байсан гэж хэлж болно шүү дээ. Ягаад гэвэл төр ингэтлээ дангайцсан. Тэгээ бизнесийн үйл ажиллагаанууд руу ийм том төрийн өмчт компаниудыг бий болгоод ороод ирсэн байхад хулгай дээрмч яг тэнд явж байгаа. Хулгайн гэрээ контрактууд чинь тэнд явж байгаа. Хамаатан садан дараа дамжуулж хийж байгаа чинь тэр төрийн өмчт компаниудад явж байгаа шүү дээ том. А гэхдээ энэ гишүүдийн нэг яриад байгаа юм ба. Нэг 100 тонны өндөр эрх мэдэлтэй хүмүүсийн авилга хэл ахуулын асуудлыг миний санд байгаа энэ төрд ажиллаж байгаа төрийн албаагч 150 мянган хүн байгаа бох. 180 мянган хүн гэж энэ одоо юм. Тэгэхээр эднэрт бүгдээрэнд нь хэсэг хүний бурууг хамааруулж тийм үжил баримталтай хууль бас оруулж болохгүй. Тэгэхээр энэ засваруудыг хийж өгөхгүй бол наадах чинь хуулийн чинь өөр суур нөгөө үжил баримтал нь өөрөө цаанаасаа а төрийн албанд л ажиллаж байгаа бол чи хулгайч л байж таараа гэдэг ийм үжил баримталтай хэрэг хууль бид нар оруулж ирж байгаа бол наадах чинь нөгөө үндсэн хуулинд байгаа гин буруугийн зарчимтай чинь өөрөө анханасаа зөрчилтүүд ороод ирж байгаа бас харагдчихэйн. Энэ юу олон улсын бүгд найрамдахчуудын хүрээлэнгийн саяхан хийсэн судалгааг гишүүний та бас аваад үзээрэй, би бас танд танилцуулъя. Тэн дээр нэрээ энэ авилгын асуудал бол ноцтой хэмжээнд хүрсэн гэдэг гарцсан байгаа. Та судалгаанууд харж яаж энэ хуулийг оруулж ирж байна гэж би ойлголоо. Тэрийг бас аваад харчихад бол илүүтэхгүй тэр хэрэг болно. А гэхдээ энэ юмнуудаа шийтгэх гээд ердийн намжирмаараа ажиллаж байгаа тэр болон одоо төрийн бусад албаа хаагчдуудыг бүгдийг хамааруулад явна гэдэг бол хэцүү шүү. А тэгээд одоо жишээл хуулийн дээр та нэг юм хараарай. Жилийн орлогын 80% дээш гарахгүй юу дээш гарсан зээл авч болохгүйг хорих гэж байна шүү дээ. Тэгвэл яг 80% дотроо аваад ёстой та нөгөө зээл хэлбрээр авилга өгөөд байна гэж байна шүү дээ. Тэгвэл 80% дотроо өгөөд байвал яах юм болох гэж байгаа юм уу? Адилхан л зээл шүү дээ. Тэгэхээр гих мэтэр энэ нөгөө саяын гишүүдийн ярьж байгаа энэ анхаарах зүйлсүүд нь бол анхаарахгүй бол нэг тийм жоохон хавтгарах шинж чанарын техникийн одоо засч болох үс энэ асуудлууд энэ дотор ч юм уу харагдчихжээ шүү. За баярлалаа.